Газар төвшөгийн ус урдуураа халтраад байгаа чи ийм очиртай юм биш үү? Сан Францискод ирсэн 2 дахь өглөө өгтөж байна. Тэгээ энэ охин бол одоо Монголын цагаар байна. Тэгээд энэ охины шаардлагаар одоо бид тээр ингээд босчод байж байна. Ингээд 2 цаг 40 минут. Одоо бид хэд очроогийн гэр бүл тэгээ манай ах бас энд байдаг очроогийн найзуудтай хамт бид нэр одоо яг Лос Анжелес руу хөдлөх гэж байна. Тэгээ бид нэр одоо буудалтах юмаа бэлдээд дараагийн аялалтаа ингээд одоо гарахад бэлэн болоод байж байна. Энэ охин бэлэнө. Бэлэнө. Дахина. Энэ охин одоо их цоглог байгаа юм аа. За тэгэл одоо төд удлгүй энэ охин жаа шууд тас бүр босхгүй. Нам унтаад өгд. Чи нэг Монголын шин олчж байгаа учраас тий? Энэ охины Instagram хуудсын доор гарч байгаа юм. Энэ доор гарч байгаа шүү. Энэ дагнаа чинь Instagram хуудстаа олсон ээ базар байна зөвхөр. Аанх мөрөөдлөг гүцэхийн тулд ингээм хамттай явж байгаа нэ. Миний охин өстө онц явж байгаа. Хариуцлагатай аялал, аяллалын хүрээнд бид явж байгаа. Тэгэхээр айл болох хариуцлагатай яаж аялж болдгийг тэрийг аягуулсан ойлгож авсан байгаа шүү залуучуудаа. Дөр болох гэж байна. Тэгээ бидэд ийм бодол болсон. Тэг харамхад харуулж байгаа sorry. Бүтэн өдөр харуулах цаа болохгүй явсаар гал. Юусе явах 2 онцлоо тий. Энэ бодол бол ерөөсө 2 л хана хор ирсэн. Тэгэхээр хата. Жага сэрэх хүмсэн ч гэсэн дотор нь бол юм гоё юм байна. Кола. Сангаас юм алгаа. Логчин дэлгөөнд жүжигчин дэлгөөнтэй уулзахыг бичиж чадаагүй. Учир нь жүжигчин дэлгөөнийг хангаж харсаар гад бичлэг хийхээ мартцсан. За ингээд 2 дөлгөөн явж байгаа. За нөгөө дөлгөөний нутгахгүй та охинтой уулзуулна. За энэ охин чи яа базар байна. Миний охин арай энэ Лос Анжелест хөлд орчих юм биш үсттэй. Хүүе миний охин. Аа яа яа. Энэ тулгатай хөтлөм сүлчих юм бол сайн явах нэ. Тэхин. Замын мэдээ. Замын мэдээ. Сайн. Замдаа нэг гайхалтай мод үзэхэр тэр энэ саатад байна. За одоо өнөр энд машина тавиад ийшээгээ нэг 300 м алхана. Тэг бид нар хаашаа очиж байгаа вэ гэхээр шууд ог нөчөөд үзүүлчих гэж бодсон. Яг 300 м-ийн өмнө тав хүн тэлчээ. Дэлхийн хамгийн өндөр нь ч байх уу? Хамгийн өргөн модон дээр очих гэж байна. Тэг энэ бол энэ замд байдгийн байна. Тэгээд энийг үзэх гэж бид нар далисан. Тэг энэ мод ингээ өөр ингээ унтсан байна. Ингээ унтсан байгаа модыг ингээ цоолоод за ингээ юм гүр хийжээ гэж хөөх ингээ энэ мод арай л өөр сортын мод байгаа байхгүй тийм болохоор л ийм амар зузаан өргөн ургадаг байх гэж бодчих юм байна. Хээ та нар тэр энийг хараач тий. За явал руу гарах ямар вэ? Дагна ямар хариуцлагатай айлж гинэ. Замын турш маш сайн хариуцлагатай байла тий. Ойлохгүй. Өөрийн талих нэгчээс үнэн таньж гинэ. Вау. За нэг яриадээс хамгийн том мод чинь байна. Төшөө ярьсан байх. Үргэлжлүүлээ би ярий. За бид нар ирсэн үү? Тийм байна. Энэ үнэхээр том юм байна. Хуяна ямар юу юм бэ? Далич юм шигтэй нааша. Энэ наадмын энэ унц ирж байгаа гэсэн хаад та барууч ном шиг оо. Мач байна. Харин ямар амар юм. Амар өгөө. Энэ нэрээр Google дээр дараараа хажууд нь хүмүүс зогсоход. Би чааг айл болсон нөө өндөр өнцгөөс авъя. Засэн. Одоо 3 дахь шин гэх юм уу? Одоо Лос Анжелес ирсэн байна. Тэрийн төлөвлөгөө юу вэ гэхээр хүүхдүүдээ аваад Дисней явах гэж байна.
За бид Дисне дээр ирлээ. Дүлгүү Дагна, миний охин Дисне дээр ирчлээ штэ. Чи юу мэдэж гин үү? Том болчоо Дисне явъя гэдэг. Тэгээ явчихсан шүү. Дисне л юм. Зяа ингэж хэлсэн байт юм аа гэж. Миний хэл Диснед өмнө ирж лөө. Ирэнгүрт анхаад байж тагуулсан. Чи мөрөөдөл байсан. Йоо, ямар их камер вэ? Хитэн давхар хаалгаар оруулд юм би тий. А энэ том байгууламжийн дотор бас юу ч болчих юм блэ тий. Ерөнхийдөө бол ийшээ зорж ирж байгаа усууд авах юм болоо зүгээр хэлэхэд а хоол нь бол сайхан оруулчихдаг юм байна. Бид нар өөрсдөө хоолоо бэлдээд орсон. Загна магна бол үнгүү орчин. Үнэхээр хүүхдүүдийн аз жаргалтай байх газар орон зай бол энэ юм байна. Загна инара юувэ. За зүгээр энүүхэн дээл гэж хэлэхэд а дотор нь бол юмнууд нь үнэхээр гайхалтай үнэтэй байдаг юм байна. А хамгийн гоё юм нь хүүхэд томгүй бүгд ингээ гоё зориулж хувтас өмсөж ирж байгаа нь айгүй гоё байна. Энд чинь гоё ач холбогдол өгч байгаа. Ийм гоё болохоор бэлцэн бэлгүүндээ маш баярлаа. Миний бэлгүүнө энд хамт яж байгаа бүх гэр бүл найзуудтай энийг бэлтгэж ирсэн байсан. Эрэгтэйд нь эрэгтэйг нь эмэгтэйд нь эмэгтэйд. Эрэгтэйд нь зөөсөн чинь төвшөөгийн маань толгой том учраас толгойн байраад өвдгөөд. За чи энэ зогсоо. За чи санаа зогсоо. За энд болохоор одоо би танарт хэлдэг Диснегийн үүсгэн байгуулагч театр дээр ингээ хүмүүс ингээ очролоо зураг авахгүй юм бай. За энэ ингээ Микки Маус таг. За төлгөнөө энэ газрын зургийг харж байна. За хаашаа явуул дээ. Хэрэгтэйгээ гурван орж болох газруудыг харлаа. Анх удаагаа ирж байгаа улсуудад ийм одоо ингээ зүүж өгдөг юм байна. Бидгүн өмнө нэг тийм иймэрхүү юм уумж авахаар ингээд нэг ямар нэг юм баярлахаараа идмээр болдог. Тэгээ баярлахаараа ингээд тийм хотоодынх нь гөрвөлцөх хөдөлгөөний амар ажиллаад ямар нэг юм идмээ санагддаг байгаа. Тэгээ ялангуяа гоё газар хараа гоё юм үзэж харахаасаа илүү үзэнгээ амтлах хэвээр юм санагдаад байхгүй яа. Тэр мэдрэмж нь бас хамт явах хэвээр юм шиг тий. Тэгээ гоё газар явахлаараа тэр гоё юмнуудыг ин чинь аваад идмээс нэгдэад идэх байхгүй юу? Амьхандаа бид эд мөнгө юмнууд болно. Гэтэ хаал хийж ирсэн болов чиг. Бид тэр хаалыг яг одоо идэх зүгээр амттай юм. За тэгвэл хоёулаа юу идэх вэ? Зарим идмээр байна. Окей. Энэ годам надаа үнэхээр таал хийж байна. Юу ингэад юу болгоно? Орон багт өөртөө гэсэн нэг нөө жуулчлалын годамж өөрт юу хийлээ ингээл яг гой годамд байдаг шүү яг тэр шиг Дисней таанд өөр юм байсан яг хөдөлгөөний юм шиг годамтай юм байна. Тэгээд энэ годамны хань энэ интерьер юу нэг амар таалагд учраас хөргөжгөө үлгэрийн хөрөнгө байшин гочиг одоо тэр юм аа хөрөнгө байна. Энэ би энэ одоо тэр сар байшингийн тэр цагааны гой зураг авах болмаар байна. Окей. Түр тийш зураг авах болно. Тэгэхээр энэ хүн шиг зураг авахлах юм уу? Тий. Окей. Тэгнэ. Тэгнэ. Миний хүү Дисней ланд дээр төлөөрэ. Миний хүү надад тэмүү амар гомдлттай л байгаа юм шиг байна. Ол нэг хөрөнгө талаж мадаж юм шиг авчир гэсэн чинь. Яг энэ зүйлс их таадаг юм тийм байна. Түш амар гоё юм авсан. Тэрнийх нь нэг надад байна. Энэ хаг. Дисней хаг. Дисней төгөлтүүдээр
хийсэн юм юу? Тэмдэг. Тэмдэг. Бүтэн өвчин бүтэн нүдээр барахгүй байна. За эсвэл амьдралдаа анх удаага хүүхдийн тэрэгний баркерин олдохгүй энд хүлээ зогсож байгаа хүүхдийн тэрэгний баркер л да. Тэгээ энд ингээд хүүхдийн тэрэг гэж баркерилт юм байна. Сонирхолтой юм байна. За бид нар энд богоон цуух гад хүлээж юм. Эн богоон одоо энэ Дисней паркийг тэр чигтэн тойрох юм байна. Яг үндэ битээч нэг иймэрхүү л тоглоом нь яг болж юм доо. Эс галзуу болгон болгонд л амжилт олохгүй юм байна. Доктор мухаа өргөөд. Шик шик. Курштиг да баяртай хэр өөдөөс баяртай гэж. Холливуудад нэг удаа хэллээ аа тэгж үгэж. Сайн байна уу? Холливуудад нэг удаа хэллээ. За өглөөний минт. Өглөөний минт би нэг анх удаа влог л оруулж чадаа. Маш их баяртай. За өнөөдөр дөлгөөн энэ цэгнийхэн өнгөөр зориулж ингэж цэгний юу бүгэмсэн байгаа. Өнөөдөр дөлгөөний зургийг дагнаа ална.